connection your brother Zorig had with the Mongolian people, and what what kind of symbol it was. Mm-hmm. So to start with, this wasn't what my brother fought for, and so I decided that my brother stood for this, for the Mongolian people, and what he means to me. Mm-hmm. Mm-hmm. Right. And it wasn't what my brother fought for, I think. And complete sentence. Right. So when I came back to Mongolia, I saw that this wasn't something. Right. Okay. Like a complete. It's quite complicated. You can't. Yeah. It sounds very simple, you know, because then as you were rejecting a lot of other achievements. But anyway. Maybe you can say, when I saw what was happening politically and politicians were working for themselves, and just say various, I know it's not simple. Right. Because, or when you came back from England, what the political current was in Mongolia, and what, you know, what was the political atmosphere, I guess. Mm-hmm. And then just go on with what Zorig meant to what he meant to people. Yeah, to people of Mongolia. And what, you know, if he is a symbol of Mongolian democracy to the Mongolian people. Mm-hmm. So it's really two separate questions, two separate. Right. First, So when I came back from England, I wasn't sorry. That's very. Огн асуулт нь бол яах гэсэн нам яарч байгаад гэсэн шүү дээ. Нам яагаад байгуулсан гэж тийм. Та ерөөсөө нам яах гэж байгуулсан гэдгээ орхиод. Ерөөсөө би ингээд англи хэлээр устрим байл Монголд ямар байсан. Тэгээд хүмүүс ямар Монголын хүмүүс ямар байдалтай байсан. Тэгээд Монголын хүмүүс одоо энэ арчлалын талаар юу гэж бодож байсан. Тэгээд тэрний одоо арчилсан одоо Монголын арчил одоо ингээд үгээр сүнж байгаа юм одоо ер нь тийм байдал байсан уу? Ер нь хүмүүсийн сэтгэл их готрнгуй байсан уу? Тэгээд Монголчууд одоо асан зэрэг гоё юм. Одоо юу нэг хэлээд хэлчихсэн бай. Тэрнээс эхэлж байгаа. Тэгээд дараа нь тэр намынхаа асуулт. Right, okay. Good. You know, Zorig, my brother, he was considered as sort of Mr. Clean, or clean politician for Mongolians. He was, of course, a symbol of democracy. He was one of the main leaders of the democratic movement. And although there were a number of leaders, I think he was considered by Mongolians as the leader or as the symbol of democratic movement. He was very young in 1990, he was only 27, yet he could lead all these masses and he could receive all this respect from people. And during since 1990 till 1998, when he was into politics, he didn't. He was still respected by a lot of people, and while some other democratic leaders started losing respect from people by maybe having some scandals or maybe by abusing their power and benefiting themselves from the politics, my brother was still considered as Mr. Clean, sort of, and. Therefore, I think his murder shocked the whole nation. People, I think, were asking this question, has Mongolian politics gone so rotten that as far as to kill one of themselves? And we still have the answer to that. Of course, I can't answer now that, yes, it's gone so rotten, because the case is not solved. But most people think that it was politically motivated, When the killing happened, when the murder happened in October 1998, there was a very difficult and complicated political situation in Mongolia, when two governments resigned, two democratic governments resigned, and they couldn't nominate a new prime minister. There was a sort of political ineptitude and political stalemate. And people ask this question, was this ineptitude and stalemate was supposed to be resolved by killing somebody or not? And because we still don't have the answer, I think the only way of improving things, I thought, was to make overall the politics more transparent. Because we don't know the answer, I think we didn't know the answer because the politics were quite closed, and because there was no checks or monitoring, and because it wasn't open enough. And that's why when I entered the politics, I decided that I will have a few aims for me going into politics. First, of course, to carry on what my brother was trying to achieve, generally promoting democracy and defending democracy in Mongolia. And then generally calling for transparency, for accountability, for anti-corruption efforts, because that's the only way that something like this cannot happen again. And that's why we created our new political party in spring this year. The party is called Citizens' Will Party, and the main objectives of our party is, of course, to, as we stated in our Mongolian constitution, we want democracy and market economy, but while doing these reforms, the main economic, political and social reforms, we want always things to follow the principles I said earlier. We want transparent politics, we want high ethics for politicians and for state employees, we want accountability system, we want citizens' participation, we want to listen to people and to reflect as much as possible their opinions in the laws and in our government decisions. And these are the main objectives of our party. And I think that's the only way that Mongolia could go or progress forward. How do you envision Mongolia in 20 years? What do you think Mongolia will be like in 20 years? Of course, I want to be optimistic and say in 20 years our children will live in more healthy environment. And that is not only ecologically healthy, but also politically and economically healthy environment, where I hope that in 20 years a lot of people who are poor today, and that's not a small number of people in Mongolia, almost 1/3 or 1/4 of population live under the poverty level. And I hope that a lot of those poor people will live better, and that a lot of opportunities that democracy brought to Mongolian people will be used in the right way. And, of course, it's easy to say, I hope for that and that, but I think it will depend very much on ourselves. It will depend on every single person, how hard they will work, and on the governments, how responsible they will be, and on us getting involved in politics, or at least being interested and raising our voices. And it's up to also responsible media. So I think it's... we received a lot of opportunities with the new democratic system, but we have to use those opportunities responsibly. We can't just say, okay, we have the freedom of travel, so it's fine, or we have the freedom to say, but we also have to have the responsibility of working hard and improving our lives. And Mongolians being nomadic people with nomadic mentality, and they're very free, independent people. So I think they like the freedoms, the political freedoms we received, and yet they don't want to assume the responsibility of working hard during these difficult market economy conditions. So it all will depend on us ourselves. Thank you. Is there anything else that you want to tell us about Americans? What else? Is there anything else that you want to add? If you, because people in America are going to be seeing this, people probably in Europe are going to be seeing this. What's your strongest feeling about democracy? What do you want to tell them? What do you want to? What message do you want to send them? But if you could sit up. Yes. Yeah. What would you tell people? If you were from your heart, what's... Yes. Your brother fought, and yourself have fought hard for what you achieved, what's happened. And Americans, they tend to take advantage of their freedoms. So, if you had to tell them anything. If you can remind us how fortunate we are. Right, okay. Oh, it's still on, is it? Yes. Okay. Well, I think after my brother was gone, I thought that often people take so many things for granted, isn't it? Okay. I'll start again. Yeah. After my brother was gone, I realized very sort of deeply that a lot of people take so many things for granted. And, you know, people spend so much energy and effort or nerves to something which is not important at all. And life is just such a unique opportunity for everybody. And you have, I think you have to consciously make an effort to help other people, help yourself to have a good life, and just not just don't worry about small things in life, and don't do any bad or harmful things to other people because it's not worthwhile. Just I don't know. Cut if you want some of this. Okay. Okay. We're good. Yeah, we're very good. Can we just get a shot of her smiling into the camera? Yeah, that's what we'll see. Let me pause. Yeah. Right camera. Good. Great. Thanks. Sen bak ama. Bak o. Arara uçucu. If you could not talk to them, because it's distracting. I know. You haven't started. I have. Sorry. Okay. Sorry, I'm sneaky. All right. Okay. Yes. But if you could, just now. The other hand, yes. And now, if you can keep, I won't stop. Oh yeah, it's nice there. 2 years in London. All right. I'm rolling. Okay. We could keep right on talking, but just keep acting. Okay. And if you could keep doing what you're doing, that's good. Yeah, now just stay just like that. I just want you to hold the position. And okay, move to the next one. That's a good one. Just hang on to that. Let me push in tight on it. Okay, go to another photo. What's behind this one? That just a little out to that. There you go. There's the cheat I'm looking for. Okay, just stay that way. Okay, I think that went pretty well. Now it goes in the light kit. Fine, you know, shooting photographs is really time-consuming and tedious. So. I'm not shooting them all. I'm shooting the ones that look like there's well, also work in them. Which ones are you shooting? Did you do this one? Some of the bad ones. It was a good idea. Yeah. They're doing a pretty good job. They're smart, anyhow. They're clearly intelligent people. Yeah. I think Tuya's got a job in the BBC. Yes. You got a wide shot of the room. It's her and a constituent. I wondered if it was significant, but it isn't. A voter, actually. Is that what she told you? We don't need this one. I got it. You got this one. I'm going to watch your new one. Let's watch the power. Sorry. Ah, because it's moving the thing. Okay. Wait. Oh my God. That's the first. You can't see, but the big girls out here. And it's just closing in. On the shoulders with the big loudspeaker. And I have that on. Yeah, I know. I wonder if you can. It's not. It's a big fish. Great picture. It's not perfectly still. It's looking. You're doing a good job. Oh, okay. Well. Yeah, I'll give you, I got a shot. Just sort of look, and then you can go. Okay, that was great. Sure. It doesn't matter. It doesn't change. Одоо ингээд танаас ярьсан багта та зөвхөн над руу харж ярина. За. Тэгэл надтай ингээд нэг ярьж байгаа юм шиг. За, чамтай ярьж байгаа шүү. За. За, чамтай ярий. Тий. Зөвхөн одоо ингээд нүднийхээ харцыг та зөвхөн надтай ингээд миний нүд рүү хараа. За. Аха. За. Яалаа гэдэг чинь. You're okay now, but if you talk with your hands, it'll get in the shot. Yeah, yeah, that'll make it a lot better. And also, watch moving your feet to you. It's that sound. It'll be funny to hear that. Okay. Okay. За хаа та өөрийгөө танилцуулахгүй юу? Таны нэр овё хэн гэдэг вэ? Та аль нутгийн хүн бэ? Well, you can keep talking. I just got to get up. Би Санампалын арагчаа гэдэг хүн. Одоо 72-нд хүрч байна. Би уулын 12-ын гошоо Арцмогдын хүндэ Үрхэнгаа одоогоор Үрхэнгаа аймгийн за энэ дуун усгүй нэ та дахиад нэг удаа хариулахгүй гэж байна. Okay. I can hear people talking in the background. It's kind of weird, but that's all right. Okay. I mean, it's all right. Just yeah. It's going to be translated anyhow. So. Yeah, we can't shut everybody out. Right. No, no, right. I know. I'm just saying. Yeah. Okay. Okay, go ahead. За хата надаа өөрийгөө танилцуулахгүй юу? Таны нэрийг хэн гэдэг вэ? Та хэн настай вэ? Аль нутгийн хүн бэ? Би Сононпэлийн арагчаа гэдэг ба. Би 72 настай. Одоогийн Өвөрхангай аймаг энэ Арцмогдын 12-ын гүшүүний хүн. Та ямар ажил хийдэг байсан бэ? Одоо ямар ажил хийж байна? Одоо та хаана амьдарч байгаа вэ? Би одоо Энэ хөдөө аж ахуй дандаа нэгдлийн дарга хийж байсан хүн дэх. 30 жил нэгдлийн дарга хийсэн. Тэтгэврт гарчаад одоо энэ жалахт сууж байна. Сайхан л одоо байна. 10 жил одоо энэ тэтгэврт гараад энд сууж байна. А та одоо өөрийнхөө амьдарч буй орчны талаар ярихгүй юу? Та одоо хаана амьдарч байгаа? Энэ жаргалчин одоо ямар газар байдгийг аль энэ Монголын аль нутагт байдгийг энэ одоо Улаанбаатар готоос ургаж нэг 50 км газар энэ юм тайрхан гэдэг уулын өвөр дээр амьдарч байна. Тэдгүүрт гараад энэ хотод ойрхон одоо энэ суурин гэмэрэмүүд одоо энэ жалахт одоо сууж амьдарч байна даа. Өдөр тутмын амьдралаасаа бидний жоохон ярьж өгөө юу? Одоо тэтгэвэр авдаг, тэтгэвэрээр эмгэн бит хоёр одоо тэтгэвэр авч, тэргээрээ 3 удаага яачин бензиний хөвнийг авчин унаанда. А тэгээ цөөх малтай. Малаа одоо энэ ах トゥ амтан танд садан улсууд маллаад өгчин. Эдэн үнэ гаднаа байдаг. Эдэн үнэгээ одоо шаачин. Сүү сайлаа одоо өөрснөө хийчин. Манай гөгшөө одоо цагаан идэ тараг өрмөө одоо хийчин. Аар уул эзгээгээ. Тэгээд тэргээр амьдраад болж байна. Та өглөө жишээлбэл хэдэн цагт босоод өглөө ямар ажил хийдгөө, оройн ямар ажил хийдгөө, орой хэдэн цагт унтдгөө. Тэр зүйлээ ингээд илүү тодорхой хэлж өгнө бид нарт. Би чинь ер нь өглөө эртхэн босон шүү. Өглөө нарнаар босна. Орой шар нэртгэн унтана. Нар жаргал харахгүй болохоор унтана. Нэг цаг маг баримтлаад байхгүй. Ер нь одоо тийм заншил байна. Өдөртөө юу юм хийдэг вэ? Өдөртөө өглөө босоод юу хийдэг вэ? Орой юу хийдэг вэ? Одоо энэ гашаанд гэр орныхоо ажлыг хийнэ өхөөсөр одоо нэг хүүхдүүдээ хүрээ баасмаас арилгачих юм хүрээ юунахаа юм. Өөрөө одоо нэг ажил хийгээд байх юм байхгүй. Амьтан хүнтэй уулзсан энэ чинь бас энэ айлмтай малхой малж байдаг улсуудаа унаа унаштай болохоор тэргээрээ туслахыг бодно бас. Өнгөмтний наа нам гэвэл тэргээрээ туслана. За тэгээд бас гөгшчүүлчин ч одоо тэгээд бас эрхэл тоглоно шүү дээ. Одоо даалуу хөзөр тавина. Тэгээ юу өсөв дээ чи зүгээр байгаад байх юм чав байх автай. Гэрийнхээ ажлыг гашаа машаага Цэвэрлж шиг тэгээд ажиллаа хийж л явна. Та одоо бидэнд гэр бүлийнхаа талаар танилцуулахгүй юу? Танай гэр бүлчин одоо ямар хүмүүс вэ? Та өөрийнхөө гэр бүлийн талаар бидэнд ярьж өгөхгүй юу? Манай гөгшөө одоо Аривжих гэж манай аймгийн Аривжих гэж насаа. Жамбай Аривжих гэдэг. Энэ одоо 68 настай. Бид хоёр одоо гэр бүл нийлээд 50 гаруй жил болж байна. 6 хүүхэдтэй. 6 хүүхдүүд байна цэм хотод. Зам одоо дээд сургууль төгссөн. Ер нь голд бол энэ хоочоо одоо зөвл толгой толгос гэж хэлсэн Оросд төгссөн да манай хүүхдүүд. Ихэнх нь. За дотоодын дээд сургуульч нэг хоёр нь төгссөн. Тэгээд одоо сайхан амьдарч байгаа ч байна. Энд одоо нэг нь эмч, нэг нь одоо эдийн засагч, нэг талан нэг нь барааны мэргэжилтэн, нэг нь одоо топ хийцгийн хүн одоо тэг улс төрийн ажилтан болчихж Төрийн ажилтан болчихж хоёр нь одоо хуулийн мэргэжилтэй ингээд л цөмөрөл одоо дээд сургуульд төгссөн ажиллаж байна. Та хүүгийнхаа талаар ярьж Та хүүгийнхаа талаар бадан дандунгааны талаар ярьж өгөөе. Манай хүү энэ ордохын 96 оны сонгуулиар улсын их хурлын гишүүн болсон. Тэгээд улсын их хурлын гишүүн 4 жил сууж энэ жил халаагаа өглөө. Тэгээд дараачийн өмсөд нь одоо сонгогдож тэгээд улс төрийн ажилд ихэл сурч мэдэрч одоо нэг том сургууль төгссөн юм шиг болсон бах. Тэгээд одоо төр засагтаа ажил хийж л байгаа. Та өөрийнхөө нутгийн талаар ярихгүй, өвөр хангаа ангийн тухай, хар хорны талаар ярихгүй. Та урд нь тэнд амьдарч байсан гэсэн. Манай өвөр хангаа би хожирт сум энд одоо хар хорны дэргэд хожирт сумд 10 жил нэгдлийн дарга хийсэн хүн. Тэр сайхан нутаг. Манай хар хорн бол одоо Монголын анхны нээшил Хар Хөрөм хотын одоо суурин дээр байгуулагдсан. Цаашдаа одоо манай хүүхдүүд бас Монголын нээшлийг тэнд байгуулах нь зүйтэй юм гэж ярьцгаадаг. Нээрэн ч одоо тэр халахын төв нутагт нэг нээшил байхад одоо буруутгааргүй л газар. Нээшил байхгүй ч гэсэн нэг том 2 дугаар зэргийн нэг том хот байж хаад буруутгааргүй тийм сайхан газар байдгийг. Төвх дуурсаглаа. Манай анхны одоо Монголын анхны том одоо Жануузар тэнд одоо төрсөн, тэнд одоо байгуулж байсан өөрөө анхны богдын одоо нутаг шүү дээ. Та өөрийнхөө коммунизмын, социализмын үеийн амьдралын талаас бидэнд ярьж өгөхгүй, бидэнтэй хуваалцахгүй өөрийнхөө талаар. Коммунизм, социализм гэхэрч одоо хүн айгаад байх юм байхгүй хөвгдүүд минь. Сайхан л одоо амьдралтай байсан. Тэр чинь одоо бас л олон төвнийг зохион байгуулсан ард түмний төлөө Ийм л одоо ажил байлаа. Зүгээр одоо бодох юм бол нэг жаахан тийм нэг явцууд юм уу да гэмээр юм уу да нэг тийм жаахан өөр ялгаатай. Цөөхөн оронтой тэр коммунизм, социализмын орнууд л хоорондоо ярьцгааж өгч авдаг. Бивэндээ одоо найрсаг тусалдаг ийм л байсан үе. Тэгэхээр энэс одоо жаахан дутагдaltaй тал нь та нар бол цөөхөн хоорондоо харьцаатай байсан байх гэж ингэж л бодохоор юм уу да. Манай үед бол тэгэл сайхан л байсан. Одоо ард түмнийхэн төлөө одоо ийм л засаг төрн ард түмнийхэн төлөө ажилладаг л байсан. Одоо таны амьдралын коммунизмын, социализмын үеийн амьдралаас тань ямар ялгаатай байна? Ер нь ялгаа нь юу байна? Одооний амьдрал. Уг нь одоо энэ альч нийгэмд энэ Монгол улсынхаа дотор энэ альч нийгэмд нь одоо тэр нийгэмдэл зохицол амьдрах юм бол тийм нэг ялгаа гэж нэг хүн ирээд байх юм бол байхгүй. Ер нь одоо Алинд ч одоо сайн амьдарч болно хүн. Тэр коммунизм, социализм үед сайн амьдарч болно. Одоо бол харин хүн болгон одоо тийм нэг эрхчлөө энэ харьцаа хоорондоо юу илүү сайн талтай. Энэ ардчлалын буян. Энэ ардчлал гэдэг чинь бас тэр талдаа бол давуу юм бий манайха коммунизм бас. Тэр давуу талын одоо их ашиглаж сайхан одоо амьдарцах хэрэгтэй юм. Сайн одоо ашиглаж Одоо энэ олон ганц нэг оронтой л одоо улстай танил тал харьцаж улс орноо хөгжүүлдэг байсан бол одоо ч дэлхийн бүх орнуудтай харьцаж улс орноо хөгжүүлдэг, хөлөө нийлүүлж явдаг эрх чөлөөтэй болчихж. Тэр талаараа бол ерөөсөө хамаагүй давуу гэж болно. Үнэхээр давуу сайхан талтай. Таны өөрийн амьдрал ямар өөрчлөлт вэ? Ер нь таны өөрийн амьдралд чинь өөрчлөлт гарсан уу? Гомины өөрөө амьдрал хавтаа чинь бидний чинь үедээ хав нэг би чинь тэр түрүүчийн засгийн үед шуулын жалахт нэг буух гал ингээл нэг гашаа машаа хувийн юм гатгаж байсан. Тэгэхэрс бас жаахан гавчиж явах тал байсан. Нээ нүгөө хэлэхэд шалгаж хянаад л. Тэгэхээр одоо бол харин чөлөөтэй болчихжээ. Тэр тал нь бол одоо өнөхөр давуу сайхан талтай. Монголын амьдралд өнөөгийн Монголын амьдрал танд таалагдж байгаа зүйл нь юу вэ? Таалагдахгүй байгаа зүйл нь юу вэ? Та ер нь Монголын өнөөгийн амьдралын сайн муу талаас нь бидэртээ хуваалцахгүй юу? За өнөөгийн амьдрал бол ёстой хүн болгоныг өөрснөө одоо биеэн дагаад амьдарч бололцоо олгосон. Энэ ёстой бүр нэг ганц таалагддаг ерөөс. Энэ одоо хамгийн сайхан. Ийм л одоо засаг төр ийм үед одоо амьдарч чадахгүй бол хүн явсныг хэрэг байхгүй юм уу та. Хүнээгээр харахгүй өөрөө л одоо сайхан амьдарч явах чинь. Тэгэхээр ч одоо хүн явсныг хэрэг юу вэ? Ийм эрх чөлөөтэй болсон үед чинь сайхан амьдарсах хэрэгтэй байна. Тэгээ энэ нь таалагдахгүй гэдэг байх юм юу байхав энэ чинь. Сайхан л одоо амьдарч болцгоно. Энэ таалагдамгүй хүний одоо таалагдахгүй тийм бол үнэндээ алга. Жинхэнэ арчилсан орн болчих манай монголч. Энэ арчилсан юугаанд одоо бэхжүүлж цааш нь авч явах нь энэ засаг төрийн л одоо өөрснөө л хувь заяач гэдэг юм уу өөрснөө л одоо чадал чансаал мэдхэр гэдэг. Та энэ Монголын арчлалын билег тэмдэг ч юм уу шинж тэмдгүүдийг та бидэнд нэрлэхгүй юу? Арчлалын шинж тэмдэг нь юу вэ? Монголын арчлалын шинж тэмдэг нь юу вэ? Гэхдээ энэ одоо арчлалын шинж тэмдэг гэж гэн төв дэлхийн улстай харьцаатай хоорондоо ингээд ах トゥ юм шиг болчихж байна. Ганц Орос ахтай байсан бол одоо энэ чинь адилхан одоо энэ Япон Америкгүй цөмөр ах トゥ болцгооч. Энэ одоо ер нь их онцлог шинж юм уу да. За ошоо одоо энэ цөмөрөө хувийн өмчтэй болцгооч гэж. Хувийн талаар одоо ер нь юм харахгүй. Бид чинь бол яах жаахан тоо байгийн тогтоогод байдаг үед байсан. Тэр маань бас л алдаа байсан байна л да. Тэрний тэр юмны тоо хаваа хязгаарлаад хүний өмч юмний чинь хязгаарлаад байх шаардлагагүй юм шиг байна гэсэн. Одоо манай чинь 5-6 мянган малтай их том баячуул байх энэ чинь биеэн даагаад цаана хэд хэдэн улсуудыг бас хооллуулж ундлуулад маллуулаад ингэж явж яд. Манай ялангуяа сэргэлэн сум бол 10-аад одоо сайн мянгач малчингуудтай да сайн малчин байна. Улсын одоо сайн малчин одоо хэм итгэв гэж олон мянган малтай хүн байж байна. Та Монголын 20 жилийн дараа ямар олон гэж төсөөлж байна вэ? Гэхдээ энэ явдлаа алдчихгүй ахиулах хэрэгтэй. Одоо Монгол ямар олон гэж та төсөөлж байна 20 жилийн дараа? Таны төсөөлөлд юу бууж байна? Ямар бодол бууж байна? Энэ байдлаа одоо алдчихгүй л одоо улам энэ мадаж хойга улам өсгөж энэнийг одоо нэг жаахан зохион байгуулалтын өөрчлөлөж жаахан улс орон энэнийг бас нэг зохион байгуулалт тусалдаг иймэрхүү байвал улам зэгцтэй болох. Ингээд тархаа бодрхаа дуу нэг жаахан байж болохгүй болов гэж бодож байна. Энэнийг тархаа бодрхаа мадаж хойг нэг жаахан инх зэгцтэй шиг хуучин нэгдэл шиг нэг юмртөө нэг премьерийн аж ахуй гацгаагаад байх нэг тийм хэлбэрээр нь ч юм уу жаахан зохион байгуулаад өгчвөл тэгэл одоо сайхан л болно даа бол. Монголыг та цааш та хөгжинэ гэж бодож байна. Цааш та хөгжиж. Гэхдээ манай улс чинь одоо энэ хөгжих зам нь их ирээдүй бай. Одоо ирээдүйд одоо манай хөгжүүдээр нь цөм итгэц гаждаг байдаг бах. Итгэцгаа ер нь итгэцгаа хэрэгтэй. Ирээдүй бай их байна л гэж бодож байна. Сүүлч асуулт нь та Чингис хааны талаар юу гэж боддог вэ? Чингис хаан Монгол улс оронд ямар хувь нэмэр оруулсан бэ? Чингис хаан ч одоо ер нь гал голомтон дэлхий дээр тулгын хаан дөрвөн чулууг одоо тавьж гал голомтон дэлхий төвдөр л одоо гал асаасан хүн шүү дээ. Тэгэхээр ер нь Чингис хааны Монголыг энэ дэлхийн төв өнцөг бүлэн бүрээс бас хүндэтгэж хайрлаж Монгол руу элэгтэй байдаг бах гэж ингэж боддог. Энэ бол Чингис хааны минь буян хайр хүндэтгэл. Тэгээ Чингис хаан Монголыг энэ дэлхийн англитайван нэг бод хамгаалагч ард түмэн болгон Англи Америкгүй Герман Японгүй цөмөрөө одоо Чингис хаан Монголыг бас хайрлж хүндэтгэж явдаг бах л гэж боддог. Монголчууд Чингис хаанд юугаар нь талархах хэрэгтэй вэ? Ямар гавья байгуулсан гэж та боддог вэ? Монголчуудад Delhi data te nerfund te balsnay nata Mongolia nereye gata örgüt tavsan örgüksün. Mongol улс гэдэг нэг юм бий шүү. Гэдгийг одоо Чингис л бөөрийн тавьж өгсөн бахал гэж боддог. Тэн Монгол гэдэг нэг юм бий шүү. Тэнийг сайн санджаваарай. Энэ дэлхийнхэн битээ муу санаарай л гэж л ингэж тавьж өгсөн болов Монголын бөөрийг гэж л боддог. За баярлалаа. Right. We just wanted to look. Can you ask me just to look in? Like we're gonna take his picture, you know, like right in the camera. Ха одоо та камер руу ингээд хараад инээмсэглээд ингээд камер руу харнаа. That's beautiful. We're saying, this is what I do every day. I do this, and then I do this, and then I do this, and then I do that. I make this, I make this, I make this, I make that. This is what I do. Because that's voiceover. Right. I asked the man that question.